2014 оны 2 дугаар сарын 11 малчны хотод шин төлийн дуу цангинж хотын гудамжинд машин тэрэгний сигнал жингэнсэн жирийн л нэг орой. Тэгтэл үндэсний телевизээр нэгэн аимшигтай мэдээ явж хүмүүс дор бүрнээ үүмэлдэж эхэлсэн. Интернет орчинд эсэргүүцлийн давалгаа өрнж маргаашийн мандахын улаа нарнаар төр засгийн тэргүүнүүдээс ахуулдаад холбогдох бүх албан тушаалтан тэр мэдээллийг худал ташаа байсан. Бид тийм зүйл огт санаачлаагүй гэж бухимцаа олныг тайвшруулахаар оролдож эхэлсэн. Тэр нь юун тухай мэдээсээ та нар санаж байна уу? Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын сургалтын хөтөлбөрөөс уран зохиолыг хасах боллоо гэсэн мэдээ. Хүмүүсийг тайдгаруулах гэж төрсхийн тэргүүнүүдийн хилжээсэн үгсээс одоо ишлэл. Ерөнхийлөгч хэлбэгд орж уран зохиол үгүй бол уурга тарих хоосорно гэсэн байна. Боловсрол соёлын шинжлэх ухааны яамны сайд ган төмөр хилний яруу сайхан гайхамшиг нь уран зохиолд л байдаг гэсэн байна. Нэгэнт л нийгмийг хамарсан яриа мэтгэлцээ өрнж уран зохиолын ач холбогдол ашиг шимийг багтаж мандуулсан үгс өөрийн ууш шиг цутгаад ороод ирэхээр нөгөө талд нь бас за уран зохиолтой уран зохиолгүй боломжиг хүүхдүүд уран зохиол уншаад гүйвэрт суухын оронд математик, англи хэл, компьютер гэх мэтчлэнгийн өөрсдийнх нь амьдралд яг чухал бодит ашиг тустай зүгт цагаа илүүхэн зарвал дээр байна гэх хандлагатай эцэг эхчүүд ч бас ажиглагдчихсэн. Ийм хандлага манай эцэг эхчүүдийн дунд гэлтгүү, манай залуусын дунд нэг түгээмэл. Та нар мэдж байгаа манай залуус сүүлийн үед маш их ном уншдаг болсон. Энийг та нар сар болгон шинээр үд хаалгаа нээж байгаа номын дэлгүүрүүдэд сангалттай харж байна. Гэхдээ манай залуусын дунд би амжилттай сайн бизнесмен болмоор байна. Тийм болохоор би бизнес эдийн засгийн чиглэлийн номоо л уншъя. Сайн хуульч болмоор байна. Хуулийн чиглэлийн номоо уншъя. Уран зохиол мохол манд ямар хэрэгтэй юм бэ гэсэн хандлага нэлээд хувийг эзэлдэг. Нээр нь ч үүдэнд нь үйлчлүүлэгчд нэгнээ зогсчихсан амжилттай өмгөөлөгчд бид нар заавал Достоевскийн гим зэмийг уншуулах гал адгаад байх хэрэг вэ нү? Эсвэл бизнес нь амжилттай гялалзаж яваа залуу хүнд бид нар өвхийнхээ өмнө сүүлчийн удаа найз нөхдөд тойруулаад найрлаж суугаа өвгөн жавын тухай түүхийг уншуулах гэд адгаад байх хэрэг вэ нү? Ер нь манай хүүхдүүдэд гэлтгүү уран зохиол бид нарт ямар хэрэгтэй юм бэ? Бид нарт бүгдэнд нь. Миний хувьд амьдралын маань өөрчлөсөн гэж итгэж явдаг намтайгаа би 9 настайдаа танилцсан. Рамын үлгэрийн цамралгууд гэдэг нэртэй эртний энэ этгээхийн хөлгөн туйлс. Тэнгэрлэг баатар Рама 10 зүгийн Ататан дайснаа дарж алдар суугаа мандуулж байгаа тухай гардаг баатарлагын туйл. Рамагийн эхнэр Сета гэн. Тэгтэл үзэсгэлэн Сетагийн тухай өгүүлдэг тэр нэг хэсэгт миний амьдралыг өөрчлөсөн гэж би итгэж явдаг нэг өгүүлбэр байсан. Сита цэцэгнээс төржээ гэсэн 3 хүүхдээ өгүүлбэр. Тэр болтол би хүүхэд ер нь ээжийнхээ хүүснээс төрдөг байх гэж бодож явсан. Тэгээ одоо ингэж эргээд харахаар хүүхэд ээжийнхээ хүүснээс төрдөг гэж итгэх нь хангалттай хийсэр авсуур сэтгэлгээ мөн ч гэсэн бүхэл бүтэн хүнийг цэцэгнээс төрж болдог гэж гөрдөгтэй харьцуулахад хамаагүй прагматик амьдралтай сэтгэлгээ юм шиг санагдаж байгаа. Гэхдээ хаа нэгтээ цэцгийн дэлбээ цомрлогоон дэлгэж дотроос нь үзэгсэн фүсгүй гараа алтлан өндийж ирдэг тийм нэг ертөнц хорвоо байдаг гэж санах, байгаа гэж итгэх нь миний хувьд өдөр тутмын нэгэн хэвийн амьдралаас нь тийс өөр цоо шин ич хэдийн гэмээр ертөнцийн үүд хаалгыг нээж өгсөн. Уран зохиол хүний төсөөлөн бодох сэтгэлгээ бүтээлч сэтгэхүйг асар гайхалтай хөгжүүлдэг. Бид нар кино үзэж байхдаа найруулагч зураглаачдын бидэнд бэлдэж өгсөн бэлэн дүрсийг л тархиндаа хуулж байдаг. Харин уран зохиол уншиж байхдаа бид нар текстийн хэлбэрт байгаа тэр бүх утга агуулга үйл явдлыг өөрсдөө тархиндаа хөгжүүлж дүр төрхлөл бүрийг нь өөрсдийнхөө таашаалаар тархин дотор шинээр бүтээж байдаг. Тийм болохоор л ихэнх хүмүүс өөрсдийнх нь дуртай зохиол кино болоход нэлээд дурамжхан ханддаг шүү дээ. Ягаад гэвэл найруулагч зураглаачд таны дуртай номыг барьж аваад дандаа муу кино хийчихдэгтэй гол нь биш. Зүгээр л тэднэрийн төсөөллөөр амилсан тэр кино бидний төсөөлтөд огт давхцахгүй зөрөө дагаад биднэрт жаахан дургу хүрж өөртөөхөө төсөөллийн ертөнцийг тэднэрээс харамлж байгаа хэрэг. Декабра хөрхөн л яана л да. Гэхдээ миний Ромео ч арай нэг жаахан тийм дөрвөлжин эрүүтэй, жаахан булчинлаг тийм гих мэтчлэн гээ.
Америкийн тарих судлаач Тимоти Келлер, Марк Жаснер 8-аас 10 насны 78 хүүхд сонгож аваад 6 сарын турш янз бүрийн зохиол уншуулад тэр хугацаанд тархинд нь болж байгаа үйл явцыг нь тусгай аппаратаар бичиж авсан байдаг. Тэгтэл хүүхдүүдийн уншиж ойлгох чадвар нэмэгдэх тусам тархиных нь мэдээлэл хүлээн авч боловсруулдаг хэсэгт тархины цагаан эд үлэмж хэмжээгээр анзаарахтугаар өсч нэмэгдэж байгаа нь анзаарагдсан. Энэ бол уран зохиол бидний бүтээл сэтгэлгээ гайхалтай хөгжүүлэхин зэрэгцээ тархинд мань асар сайхан тасгал болж өгдөг нэг тодорхой жишээ. Уран зохиол бидний дотроос стресс бухимдал, харм уу энергийг үлтэн хөөдөг бас нэг гайхамшигт эд шийдтэй. Ер нь бол стрессийг 68% хөлөөлдөг гэдэг. Үүнтэй харьцуулахад та сайхан хөгжим сонсоод 61%, сайхан кофе нэрж уугаад 54%, ганцаараа гудамжаар жахаа алхаад 42% стресс бухимдлаа тайлч чадна. Таны тархинд өрнөд байгаа тэр бүх уур бухимдал стрессийг таны тархич нь үйлдвэрлээд байгаа. Тэгэхээр уран зохиол уншина гэдэг бол зогсолтгүй эцэс төгсгөлгүй стресс үйлдвэрлээд байгаа тэр тархинда хийж идэвхтэй хийх арай өөр ажил олж өгч байгаа хэрэг. Уншигч зохиолынхаа гүнд нэвтэрч орж орчныхоо бүх зүйлийг мартаа зохиолтойгоо уусан нэгтгээд өртөө 6 минут хангалттай байдаг гэж. Нэгэнт зохиогчийнхаа хэлний айцэм хэмнэлд автаад зохиолынхаа гүнд нь ороод ирвэл уншигчийн тархинд бараг л транст орж байгаа юм шиг тийм үйл явц болж идэг гэж Америкийн сэтгэл судлаач Виктор Нейл хэлсэн баг. Зохиолынхаа үйл явдал таалагдах тусам уншигчийн унших хурд нь удааширч зохиолынхаа тухай, зохиолынхаа өрнөлийг өөрөөрөө төсөөлөн бодож, тархиныхаа хаа нэгтээгээ суучны дурсамжуудаас сэргэн дуудаж, зохиолынхаа үйл явдалтай холбон бодож, зохиолчтойгоо яг л дурсан үнтэйгээ ярьж байгаа юм шиг ярилцаж эхэлдэг. Та зохиолынхаа дунд гүнд нь хэдий гүн орно, төдий чинээ, стресс бухимдал, уур цухлаа мартаж, тэр бүхнийхээ тухай арай холоос, арай уужуу тайван эргцүүлэх сөхөөтэй болдог. Уран зохиолын уншигчдийн бас нэгэн давуу тал бол тэднэрийн өөрсдийгөө илэрхийлэх чадвар. Би нэг түүх ярил л да. Манайх сумын төвийн айл. Тэгээ би 4-р ангид байсан санагдгийг нэг өдөр манай нэг таньлын ихч хөдөөнөөс баахан битан савтай сүүт хараг барьчихсан, хөлс нь гооччихсан, амар ууртай хүн манай алгаар тавьж орж ирлээ. Нөхөртөөгөө муудалцчаад хөдөөнөөс сумын төв рүү орж ирж байгаа нь хэрэг нэ. Тэгэл юу болсон тухайга манай яаж дараал бо уур цохол болоод тэргээр яв. Тэгээд жоохон байжгаад тайвширсан болтой нэг загтал бичээд нөхөртөө. Тэгээд тэрийнхээ алдаа матыг засуулна гэж 4-р ангийн хүүхд надад аваад ирж байгаа. Тэгээд тэр загтлыг би огт мартдаггүй. Мартахын аргагүй загтал. Яасан бэ гэхээр тэр ихчэн загтал ингэж эхэлжээ. Сайн байна уу? Нөгөө хээр хөдөө хэдэн малтанд хаяад өртсөн нөхрөө бас сайн байна уу гэж байгаа юм аа. Сайн байна уу? Чи нэрээ ёстой нэрээ. Би чамааг ийм хүн гэж бодоагүй заа юу? Нэг иймэрхүү найруулга та. Одоо би танарт нэг юм амлая. Хэрвээ та уран зохиол явуулагч мөн л бол хин нэг нь хизээч ийм загтал бичээ сууж ахгүй. Яагаад гэвэл уран зохиол гэдэг юу юуны тухайд үгийн урлаг. Энэ урлагийг бүтээгчд нь үгийн урлагийн сод мааструуд, гарамга авьяастнууд бичгийн их мэрэгд байдаг. Та уран зохиолын бүтээл уншиж байхдаа тэр бүх авьяастнууд бичгийн мэрэгдийн найруулга зүй, үгсийн сан, өгүүлбэрийн бүтц өөрийгөө илэрхийлж байгаа логик дараал тэр бүхэнд нь суралцж байдаг. Өөрийгөө зөв илэрхийлэх санаа оноогоо ямар нэгэн алдаа маадаггүй ойлгуулж сурна гэдэг. Заавал энэ дээр олныг шуугуулсан итгэгч болохтой биш. Зүгээр л хамт олныхоо дунд өөрийгөө зөвөр илэрхийлждэг, найз нөхдийнхөө дунд ямар нэгэн салаа утгахгүйгээр өөрийнхөө санааг тодорхой илэрхийлждэг. Өөрийгөө зөвөр тодорхойлуулдаг. Тийм хүн болоход чинь асар чухал. Уран зохиолын бас нэг гайхамшигтай чанар бий. Магдгүй хамгийн чухал нь. Энэ бол уран зохиол бидний дотор бусдыг ойлгодог.
Бусдын өмнө өөрийгөө тавин бодож, тэднийг арай ууж, уужуу талбуу өнцгөөс харж чаддаг, тийм гоё өвөөмөр хүнийг төлөвшүүлдэг. Сэтгэл судлаач, Америкийн сэтгэл судлаач, за би мартчихад шүү нэрийг. Эммануэл Кастано, Дэвид Киднер, 1000 хүн хамруулсан төвөр судалгаа хийгээд нэг хэсэгт нь Антон Чехов, Дон Делила нарын өгөө урлагийн гарамга мааструудын бүтээлийг, нөгөө хэсэгт нь уран зохиолын бус шинжлэх ухааны танин мэдхүүн бүтээлүүд уншуулад удаан хугацааны туршид ажиглалт хийсэн. Тэгтэл судалгааны дараа уншигчтайгаа ярилцлага хийгээд үзэхэд уран зохиолын бүтээл удаан хугацаанд уншсан уншигчт нь харилцан ярилцагчийнхаа сэтгэл хөдлөлийг нүднээс нь нүүрнийх нь хөдөлгөөнөөс маш гарамгай ажиглаж мэдэрч түүнд нь тааруулсан ухаалаг хариу үйлдэлийг үзүүлж чадчихсан. Энэ чадвар уран зохиолын бус нам уншсан нөгөө хэсэг хүмүүст хамаагүй сул бүдэг байгаа нь ажиглагдсан. Яагаад гэвэл бид нар уран зохиолын намар дамжуулаад нийгмийн маш олон төрлийн хүмүүстэй танилцах боломжтой болдог. Магадгүй жирийн ажилчин малчнаас ахуулаад, магадгүй бүр дээрэмчин, тонуулчин, бие үнэлэгч, захирал, улс төрч нийгмийн бүх хүнтэй харилцаж, дотоод ертөнциг нь бүр яг дотроос нь нээж, яг л найз шигээ, ахトゥ шигээ чин сэтгэлээсээ ярилцаж чаддаг. Ийм чадвар, ийм боломж бид нарын энгийн амьдрал донд нэг их тохиогод байдгүй. Та нар годомжинд гуйлга угаа сууж байгаа бүсгүүдээр явж очиод юу болоо, чи юм яаж аваад ийм байдалд орчоо гэдээ асуугаад үзээрэй. Танд тэр хүн 2-3 үгээр л өөрийнхөө тухай үг хэлэх байх. Гэхдээ яг уран зохиолын дур шиг би ингэж яваад ийм байдалд орчлоо гэд бүх үх түүхээ яриад танд өөрийгөө ойлгуулад сэтгэл зүрхээ нээж чадахгүй. Ягагтвэл жирийн амьдрал дээр бидний харилцаа маш олон зүйлийн хүчин зүйлсд хүлээтэй баглаатай байдаг. Харин уран зохиол тэр бүх хүлээс багласыг тастан хайж хүнийг чухам хүн гэдэг утгаар нь бие биентэй нүүрлэлтүүлж чаддаг асар гайхамшигтай чадалтай. Та уран зохиолын бүтээлээр дамжиж хэдийн олон хүний зүрх сэтгэлийг нээн төдий чинээ бусдыг ойлгодог, инэрдэг бусдын оронд өөрийгөө тавин боддог тийм уучуу сайхан сэтгэлтэй хүн болж төлөвшнө. Нэг жишээ ярил л да. Дэлхийн нэг нэртэй сургуульд gender study буюу хүйсийн тэгшэрхээр суралцдаг нэг монгол оюутан доктор байранда нэг энэтхэг охинтой хамт амьдардаг байжээ. Тэгтэл төгсөөд ирэхэн алдад энэтхэг охины зан харилцаа нэг л докторгүй болоод уйтгартай, уур уцаартай ганцаардмал болж эхэлсэн. Учрын асуусан чинь энэтхэг охины ар гэрт аав ээж нь энэтхэгийн хуучны уламжлал ёсоор охиноо огт хайр сэтгэлгүй танихгүй хүнтэй сүү тавьчихсан байсан. Тэгээ хаврын амралт болоод энэтхэг охин гэртээ хараад эргээд эрэхтэй нөгөө аав ээжийнхаа хүчээр сүйлсэн хүнтэй бүр гэрэлчээд ирсэн. Мэдээ сэтгэл санааны байдал нь улам дорцсон байж таараа. Тэгтэл энэ бүхнийг нь хажуугаас нь харж исэн монгол охин найзыгаа ойлгож хүлээж авахын оронд харин ч бүр дургуун хурч ийм ундаг их сургуульд ийм одоо тусгай мэрэгчлэр сурж ийж ийм орчин үеийн тийм юм үтсэн хүн байж ийж тиймхэн асуудлаас өөрийгөө суглаад авч чадахгүй арчаагүй дорой магадгүй бүр сургуулийнхаа мэрэгчлийнхаа нэр хүндийг гутаасаа амтан гэж үзээд уран хүрээд харцгаа болсон. Хэдэн жилийн дараа тэр охин санамсаргүй тохиол дээр энэтхгийн зохиол Жон Палахерийг зохиолч байд энэ түүний namesake буюу аминда гэдэг романыг уншсан байгаа. Тэгээ тэр романыг уншсныхаа дараа л нөгөө монгол охин тухай үед энэтхэг найзтай ямар хүнлэг бус одоо хинхэг хандж ийснаа ойлгосон. Тэр романыг уншсныхаа дараа л бид нар хэдийгэр хэдийн орчин үеийн мундаг юм мууж нүд тайлсан өндөр боловсралтай хүмүүс байдаг ч гэсэн ганц хантараа сүрч зогсоод ялч чадахгүй тийм нийгмийн дагтаршсан ёс суртахуун тогтолцоо амьдралын олон хүчин зүйл бас байдсан байна. Тэр бүхэндээ тулгараад өвдөх сүхтөд буугаад өгсөн нэгнийгэ тэр өндөр стандартаар шүүж химжиж дард үзэх нь бас маш хүнлэг бос зүйл юм байна гэдгийг ойлгосон.
чухам тэр арманыг уншчихэж тэр монгол охин тухайн үед найзынхаа зовлон дээр зовлон нэмэл хинхэглэхийн хооронд ганц удаач гэсэн сэтгэлийг нэгд онгоотлоо ярилцах нь яваа. Өрөөндөө нэг удаа дарс цаад суугаад уутгар гунгийн тайлцах нь яваа гэж маш ихээр өөрийгөө зэмлж бодсныгоо надад биччихсэн. Хуучин сагт бол хүнийг ажилчин, малчин, сэхэт ингээл гурван төрөлд хуваагаал үзчихдэг байлаа. Харин орчин үеийн хүмүүсийг бол тэгж ялгах ямар ч боломжгүй. Орчин үеийн залуус бүхий л арьс өнгөний, бүхий л улс үндэстний, бүхий л шашин соёлын, бүхий л нийгмийн олонлог нийтлэг давхаргын хүмүүстэй зэрэгцэж, харилцан ажиллаж, хамтарч орших ийм чухал шаардлагатай болж ирсэн. Тийм байтал заавал ингээд нэгнийг өөрийнхөө өнцгөр шүүгээл заацлал байх нь таны амьдралын өөрөн чи амьдралын хүрээг л хумна. Харин тэрний оронд бусдад сэтгэлээ дэлгэж өгөөд аль болох тэднийг ойлгох гэж тэдний ертөнцөөр өөрийнх нь ертөнцийг тойлцох гэж ингэж үзвэл бас таны амьдралын хүрээл тэлнэ. Дүрээр сэтгэдэг хүнийг зөвхөн нэг тухайн агшинаар нь биш бүхий л оршихуугаар нь харж чаддаг тийм гайхамшигтай чадлыг уран зохиол бидэнд алгадаг. Монголчууд хэлдэг дээ. Номын намаас хүний номоо гэж. Номын нам гэдэгт нь би шинжлэх ухаан, танин мэдэхүй, одоо бид нарт эрдэм мэдлэг, боловсрал, мэдлэг мэдээлэл олгож идэг бүх номыг ойлгож байгаа. Харин хүний нам гэдэгт нь уран зохиол юм байна гэж би гүнээ итгэдэг. Баярлаа.